Зарим төрхийн хүмүүстэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ тоо бид Монгол Ардын намын нарийн бичгийн дараа Батнайрамд лиг өрөөд байна. Студид ирсэн танд баярлалаа. За намайг үрсэнд баярлалаа. Тэгэхээр та анх одоо жилийн өмнө энэ боловсролын зээлийн сангаар шүгэл үлээж гарч ирсэн. Одоо энэ хугацаанд бол ямар ч гэсэн тодорхой хэмжээгээр одоо иргэн төлөлд хийгдсэн гэж байгаа боловч одоо иргэн төлөлд нь дөнгөж 5% та байна гэдэг бол хангалтгүй үр дүн гэж та харж байна. Тэгэхээр цаана байгаа тэр 95% одоо иргэн төлөлд бол тэр хугацаанд хэтэрсэн зээлүүд байна уу? Эсвэл одоо яг ингээ хугацаантай ингээд шат шатаараа төлөө явж байгаа зээлүүд нь та бас судалж үтсэн юм уу? Тэгэлгүй байх хэрэгтэй. Энд чинь боловсролын салбар гэдэг чинь одоо хамгийн шудраг тий шудраг ёс заадаг, ёс зүй заадаг тий. Тэгш гараанаас бүхд боломжийг олох ёстой ийм салбар тий. Тэгэхээр яг энэ салбар дээр одоо хамгийн ёс бос хулгай бол боловсон зээлийн сан дээр сүүлийн 20 жил явсан юм байна л. Тэгэхээр яг энэ талаар л одоо 10 жил 10 сарын өмн юм байна. Яг 2023 оны 5 сард анх шүглүүлээж олон нийтийн одоо гаралт авч иржээсэн. Тэгээ өнөөдөр бас нэг хийсэн тэр одоо хэвлийн багвар хийсэн шалтгаан ер нь 10 сарын хугацаанд дүүл яг ямар үр дүн гарсан. Яг яагаад жишээлбэл иргэн төлөлт одоо хүртэл муу байгаа юм та. За нийтдээ энэ чинь татвар төлөгчдийн 360 тэрбум төгрөгийн асуудал ярагдж байгаа байхгүй. Тэгэхээр одоо шүглүүлэхээс өмнө бол одоо иргэн төлөлт бол 1-2 хувь байсан. Тэгэхээр нэг жил бол нэг жохоо мөгөл иргэн төлөгтэй хинч тэрийг тоодгоо иргэн төлнө гэж ойлгодгоо тэтгэлэг гэж элдвэн янзаар тайлбарладаг ийм л асуудал байсан. За нийт одоо шүглүүлээснээс хойш бол нэг 6 тэрбум орчим иргэн төлөгдсөн байна л да. Тэгэд гэхдээ нийт дүнгээр нь ингээд аваад үзэхээр өнөөдөр 363 тэрбум чинь 345 тэрбум буюу те одоо 95% нь одоо хүртэл ингээд төлөгдөхгүй байгаад байна л да. Тэгэхээр энэ дээр л яг үндэ гэлэхэд энэ нь бол одоо олон нийтийг ч хамгийн бүхэндүүлж байгаа юм нэ. Яагаад татвар төлөгчдийн мөнгийг одоо иргэн төлөх нөхцөлтөө зээл гэж авахараа иргэн төлдөггүй юм бэ те? Яагаад энэ дэр ямар нэгэн хариуцлага огт яригддаггүй? Яагаад ёс зүйн хариуцлага хэнийг хүлээдэггүй те? Тэгэхээр энэ дэр энэ 10 сарын хугацааны үр дүнд бол яг нэг хэлэхэд сэтгэл хангалуун бос байна. Өнөөдөр сайн жишээ бил хөгжлийн банкны жишээ шүү дээ. Хөгжлийн банкны одоо яг 2005 жигээр бол одоо дампуурла одоо зээлийн иргэн төлөөчэй гэж анх шүглүүлж гарч иржсэн шүү дээ. Тэгээ жилийн дотор 1.4 их 80 дөрөг иргэн төлөгдөд өнөөдөр хөгжлийн банк одоо дампуур нь гэжсэн энгийн байдал руу орцсон болж шүү дээ. Жилийн дотор гарч одоо өөрчлөлт гарч болж байна. Гэтэл боловсролын зээлийн сан дээр жишээлбэл иргэн төлөлт яагаад өнгөж 5% тал ингээд яваад байгаа юм бэ гэдэл шүмжилж байгаа юм л та. Тэр иргэн төлөлтүүд дотор одоо чөлөөлт гэж одоо нэг асуудалтай зүйл байгаа тийм. Тэгэхээр юу гэсэн үг хэрэгэ одоо иргэн төлөх нөхцөлтөө зээлийн гэрээ гэж тийм одоо тэр оюут нь суралцагч тийм одоо боловсролын зээлийн сан боловсролын яамтаг гэрээ байгуулад тийм тэгэд эргэж ирээд дандаа хуулийн бус, дүрмийн бус, журмын бус тэгэлтүүдийг одоо хийж гэлсэн байна. Тэгэхээр энийг яг хийж гэлсэн хүмүүс өөрөө ганц өмөр сайд тахгүй. 2012-оос 16 оны хооронд 4 жил боловсролын сайд тийм бүрэн хугацаанд хийсэн цөөхөн сайд нар нэг штэ. Тэгээ яг тэр 4 жилийн хугацаанда одоо нийт өнөөдөр хүртэл иргэн төлөлт одоо тэр чөлөөлөлтийн тий хасаас илүүг нь баг ган төмөр сайт 4 жилийн хугацаанд хийсэн байдаг. Тэр иргэн төлөлтүүдийн бүгдийг аваад үзэх юм бол маш их зөрчилтөө баг зөрчилгүй чөлөөлөлтүүд баг байхгүй. Тэгэхээр тэр тэрийг та боддоо хиний хүүхдийн зээлэг чөлөөлөлт хиний хүүхдийн зээлэг чөлөөлөхгүй байгаа гэдэг асуудал нь төрж ирэв. Хоёрдугаар тэр чөлөөлөлтүүд татвар төлөгчдийн мөнгийг чөлөөлөх нь 2011 онд одоо улсын хурлаас батлсан дээд боловсролын санхүүжилт суралцагчийн нийгмийн баталгааны тухай хуулийн 88-д маш ойлгомжтой сааж өгсөн байхгүй юу гэсэн үг вэ хэрэг татвар төлөгчдийн мөнгөөр суралцагч зээл болгож авсан бол түүнийг тэглэх хүчингүй болгох одоо багасгах тэр эрх нь улсын хурлын журмаар зөвчлөн улсын хурлд байгаа байхгүй юу гэтэл улсын хурлд байгаа эрхийг үе үед сайд нар тэгэхэр дандаа нөгөө одоо засаг руугач оруулахгүй одоо боловсролын сайдын тушаалаар тэр энийг яг ган төмөр одоо сайд багтаа ивлүүлэхтэй те одоо жишээлбэл яг нэг засгийн газрын тэмдэглэлийг одоо жишээлбэл ингээл иш татал баахан тэглэлтүүд хийцэн байдаг те үе үеийн сайд нар тэрийг нь яг үгс үгүй хуулж дараа дараагийн тэглэлтүүд хийцэн байна л да. Яг та боловсролын зээлийн сангаар ингээд асуудал хүндэж байгаа зөвлөдөө гэхдээ та жоохон устрчих гээд байгаа юм уу гэж харж байна. Өөрөөр хэлэх юм бол өнгөрсөн 30 жилд бол 10 хэдэн боловсролын сайд гарч ирсэн. Эднэрээс одоо нэг л ганц хоёрх нь л одоо арчс намын сайд нар байсан шүү дээ. Тэгэхээр яагаад заавал ган төмөрлөө галыг чиглүүлсэн? Танаа намаас одоо томилогдсон тэр боловсролын сайд нар ч гэсэн маш олон одоо боловсролын зээлийн сангаас одоо хууль бус зээл олгсон, танилтал ахтуу
тэр байтугай өөртөө ч одоо тэр одоо зээлэр ингэ сурцсан ийм одоо сайд гişүүд танай нам доторч зөндөө байна шүү дээ. Тэднийг яагаад та хүндэж ярихгүйгээр зөвхөн арчс намын тэр даргаыг онилж яриад байгаа юм бэ? Харда анх болсон зээлийн сангийн асуудлыг одоо 2023 оны 5 сард те одоо шүглэлж гаргаж ирж байгаа та санаж байгаа бол бидэн дээр бүх сайд нарыг бүгдийн дурайлгаж тавьж хагаад яг бүгдийн дурдсан. Тэн дээр бол ган төмөрөөс хэсүүлээд өнөөдөр их амгалан хүртэл те яг хин хитэн хүүхдийн зээлийг ямар дүнтэй зээлийг бүгдийн тэлсний бүгдийг гаргаж ирсэн. А тэгтээ энэ одоо зүйлийг те анх эхлүүлсэн хүн нөөрөө яг одоо ган төмөр сайд гэдэг байхгүй. Ган төмөр сайдын тушаал анх гараад тэрнээс хойш бүх сайд нар тэрийг нь үгс үггүй хуулж гаргаж ирсэн. Тэр одоо 11 онд тэр дээд боловсролын санхүүжилт нийгмийн баталгааны суралцагчийн нийгмийн баталгааны тухай хуулийн одоо хууль болоод байна шүү дээ. Хууль гарцсан байгаа. Тэр хуулиар бол улсын хурлал тэглэх хэрэгтэй байхгүй юу? Улсын хурлын журмаар зогсоох хэрэгтэй. Гэтэл тэр журм нь байхгүй байхад бүгд одоо нэгэн зэрэг мэтлээ хитрүүлэн ашиглаж тэр зээлийн төлөвлөдүүдийг бүгдийг нь хийсэн гэсэн үг байхгүй юу? Яг тэр эхлэлийг нь ган төмөр сайд байх та одоо тавиад одоо нийт тэглсэн хүүхдүүд 867 хүүхдийн асуудал ярьж байгаа. Тэрний чинь хагсаас илүүг нь ган төмөр 12-аас 16 онд тэглсэн байдаг байхгүй юу? Тэгэхээр одоо миний хэлэх гээд байгаа санаа одоо энэ хардаа одоо сонгуул болох гэж байна. 2 сар үлдсэн байна. Тэгэхээр одоо би одоо хилээд байгаа уриалга нь оролцогчд бүгдээрээ тий одоо зээлээ эргэн төлөөч хий. Тэглүүлсэн гэж илтэн зэм тэглүүлсэн чинь бүгдээрээ журмын хуулийн бус байсан юм аа. Тэгэхээр тэглүүлсэн тэглүүлээгөө хамаагүй боловсролын зээлийн сангаас таны үр хөвгөт эсвэл ямар нэгэн холбоотон чинь зээл авсан бол тэрийг заавал эргэн төлчөөд арт түмдээ очиж дүнгээ тавиулаарай гэж одоо төгсөж байгаа. Уриалж байгаа. Тэгэхээр яг сонгуул болохоос өмнө одоо нэр дэвшигч байгаа хүмүүс байх юм бол одоо боловсролын зээлийн сангаас одоо зээлтэй нэр дэвшигчдийг одоо та зээлийг төл гэж уриалж байгаа юм ба штэ. А тэгтээ ган төмөр тэр зээл тэлэх ажиллагааг эхэлж шийдвэр эхлүүлсэн юм байна. Тэгвэл танд тэрнээс хойш одоо боловсролын сайд нар бас тодорхой хэмжээгээр тэр одоо хууль бусаар тэр тэгэлсэн тэр шийдвэрүүдийг үргэлжлүүлээд явж ирсэн юм байна шүү дээ. Тийм үү? Харин үргэлжлүүлээд явж ирсэн. Тэр энэ төр үргэлжлүүлсэн сайд нар өөрсдөө бүгдээрээ энэ төр бас тайлбар өгөх ёстой. Тэгэхээр яг уус төрж чинь гэж хэлээд байгаа. Тэгээд хардаа тэгээд татвар төлөвчдийн мөнгөөр ингээд зээл болгож авахаараа иргэн төлтгөө. Тэгээд тэрийг нь яриад хариуцлага нэхэхээр те ёс зүй ирэхээр яахад уус төрж чинь гэдэг. Тэгэл ягаад бид нар өнөөдөр жишээлбэл хаан банкнаас те зээл авчаад төлөхгүй байх гэж байдгүй тэглүүлнэ гэж хизэж байдгүй гэсэн те. Тэр ихэхэл хуцаа хитрэх юм бол алданг төлнө те. Тархуулна, торгуулна, хуулийн шүүхтэр очно. Гэтэл ягаад татвар төлөгчдийн мөнгө одоо ямар ч одоо хариуцлага байдгүй. Ягаад энэ дэр бид нар ёс зүй ярьдгүй байдаг. Тэгэхээр энэ оролцсон тэр үе үеийн сайд нар те. За тэр ихэхэл болсон зүйлийн сантаа тэр холбоотой хүмүүс ягаад тэгвэл ёс зүй заагаад ёс зүй маллал үзүүлээд энэ төр алтаа үнэхэр байсан бол уучлал гуйж болтгүй. Уул нь уучлал гуйхад бол тэр хүнээс юм унахгүй шүү дээ. Илүү л ёс зүйтэй харагдах ба гэж. Тэр энэ хардаа боловсролын зээлийн сангийн асуудал бол нэг нам руу чиглэж байгаа асуудал биш ээ. Энэ дэр Монгол ардын намаас арчилсан намаас ч хүн намаас ч тэр үтгийг л үндэсний эвслийн хүмүүс ч гэсэн одоо зээлтэй холбоотой тий одоо жишээлбэл 90 хүн өндөр албанд шалтна тэдний үр хөөхө тэдний хамаатан садан тэдний сонгуул хэлжсэн хүмүүс тий эсвэл мэдээлэлд орхон байсан хүмүүс авсан гэдэг ааштай тэр тэд нар бүгдээрээ оролцоотой бүгдээрээ эндээс ямар нэгэн байдлаар тий одоо жишээлбэл танил талаар ямар нэгэн байдлаар тий журмын бусаар зээл авсан байгаа одоо ингээд сонгуульд нэр дэвшигч байгаа хүмүүсийн дотор одоо боловсролын зээлийн сангаас одоо зээл аваад төлөөгүй нэлээд олон устрчд байгаа бах та нэг багцаа тоо гаргаж үзсэн үү? Ер нь энэ болсон зээлийн сангийн асуудлыг гаргаж ирснээс хойш бидний одоо юу мэдсэн юм бол бид нар энэ дээр одоо жишээлбэл ямар өндөр албан тушаалтнууд ямар үр хөвгөөтэй те хитэн дөрвний зээл хаан сурхтна аваад өгцөн тэлдүүлсэн үгүй бүх мэдээллийг бол бид нар өнөөдөр бүгдээрээ мэдсэн те одоо бүгдээрээ ойлгочлаа шүү дээ те тэгэхээр тэр дотроос ингээд гойлогчдыг аваад өгсөн бол энэ дээр маш олон хүмүүс аваа баг ингээд 50-50-аас давах байх шүү 50-аас давна тэгэхээр энэ одоогийн энэ парламент болон засгийн газрын бүрэлдэхүүнд байгаа нэлээд хөдөн хүмүүс энэ 50 хүний дотор бол орж байгаа юу орно орно тий орно тэгэхээр одоо тэр мэдээлэл бүгдэнд нь ил толболчлоо тий одоо нэг намын угшилтаа тэр хүмүүстэй та өөрөө эхлээд шаардлага тавивал илүү танай нам үлгэрч шиж харагдах байхгүй та өөрөө ардын намын одоо нарийн бичгийн дарга гэж байгаа тийм үү тэгэхээр намынхаа тэр гишүүд сайд нарт бас шаардлага тавихгүйгээр бусад намын одоо дарга гишүүдийг ингээд шаардаад харч бас жоохон тэнцвэргүй энэ дэр би хардаа нам заахгүй хардаа энэ болсон зүйлээс анкнасаар билжсэн энэ одоо нам амархгүй бүгдээрээ авсан тийм болохоор бүх намууд
бас төвд бас боловсон зэлийн санта холбоотой тэн дээр дандаа хууль зөрчин байж жором зөрчин байж өөртөө зээл авсан тийм хүмүүсээ бити бас дэвшүүлэгч аа энэ дэр ёс зүй заах хэвээр ёс зүй хариуцлага гэж байх хэвээр ёс зүй манлал гэж байх хэвээр ялангуяа улс төрчид ёс зүй манлал үзүүлэх юм бол бид нэр тэгвэл бусад арт эрдэсээ ёс зүй асуугаад энэ нүр утахгүй зэл танаа нам ядаж тэр одоо зээлээ төлөөгүй хүмүүсийг нэр дэвшүүлэхгүй гэдэг ийм одоо шалгуур тавьж болох юм уу? Тэгэхээр энийг би зөвхөн одоо манаа нам гэлтэхгүй бүх намын дарга нарт уриалж байгаа. Бүх намын дэмжигчч гэсэн уриалж байгаа. Тэгэхээр боловсон зээлийн сан за өөр бусад гэмтрэвч гэдэг ийм ёс бус зөвлөлд орооцолцсон хүмүүсээ бити дэвшүүлээч. Тэ? А энэ дээр бас арт өмнөч гэсэн жишээл тэр боловсон зээлийн сангийн өртөө та тэр татвардл өчт юм уу гэдэг чинь арт өмнө юм шүү дээ. Тэнгэстэ. Тэ? Та бодтоо. Нэг хүүхдээс 250 сая доллар 850 сая төгрөгийн юм ярьж штэ. Татвардл өчт юм өгнөөс 850 сая төгрөгөөр хүүтэй авч, зэг охиндоо авч, тэ? Зээл болгож, тэ? Одоо жигмийн бусаар авчаад тэгээд буцаж ирээд тэглүүлдэг. Чөлөөлүүлчихдэг. Тэр нь дандаа хуулийн дүрмийн журмын бус. Тэгэхээр тэдний мөнгөөр жишээлбэл сурж ирчээд буцаад тэрийгэ журмын бусаар тэглүүлсэн бол тэгвэл тэр зээлээ тэгвэл дорхиж, иргэн түлжээч тэр хүн одоо өөрөө ёс зүйн манлалтаа буцаж арт өмнөөсөө манд. Тэ сон одоо намайг сонгооч гэж хэлэх хэрэгтэй болох уу гэж бодож байна. Тэгэхээр энэ уриалгыг бол бүх намдаа одоо хандаж гаргаж байгаа юм аа. Тэгэхээр одоо энэ төлөгдөөгүй байгаа 345 тэрбум төгрөгийг одоо энэ сонгуулиас өмнө бүрэн баргадуулах боломж байхгүй шүү дээ. Яд жил энэ улс төрчид өөртөө манлайлал үзүүлж одоо энэ нэгдэд автсан зээлээ одоо ядч буцаагаад өгчих шаардлагатай гэдэг асуудал хэлэв. Тэгэхээр би ч бас тэгж бодож байгаа юм. Бусад хүмүүс байна те. Улс төрчид нь төлөхгүй байхад би яагаад төлөх ёстой юм? Энэ бол тэгээд яг логикийн хувьд бол буруу шах хэцүү байхгүй. За тэгээд дээрэс нь яг одоо энэ 345 тэрбум төгрөг энэ дандаа гадаа зээлэн дээр баригдсан зүйл те. Тэр энэ дээр хардаа бас нэг юм одоо юм гарч ирж байгаа. Боловсролын зээлийн сан гэдэг бол өөрөө те анх 93 онд байгуулагдсанаас хойш те 1.2 сая хүүхдэд хүрсэн байдаг юм. Тэг боловсролтод хөрөнгө оруулсан гэсэн үг тийм. За энэ дотроо ер нь бол үндсэн хоёр хуваагдаж байгаа. Нэг нь гадаад зээл. За гадаад зээлийг бол бүгд тэ ойлголоо. 363 тэрбум төгрөгийг бол тэгэл албан тушаалтнууд тийм ер нь найрлцсан байна. Тийм. Нэг 30,000 хүүхэд явуулсан юм байна тийм. А гэтэл дотоодын одоо хөнгөлтөө зээл гээд чинь нэг ардын хүүхдүүд нь авдаг зээл нь яг үндэ гэхэд дотоодын хөнгөлтөө зээл нээсэн байгаа байхгүй. Тэр нь болохоор нэг хүүхдийн цаа нэг дунджаар тийм одоо нэг 4 сая төгрөг. Өсрэл 8 сая төгрөг. Тэрийг алгалцсан байж нэг 4 сая төгрөг дотоодын хөнгөлтөө зээл аваад тэрийг ардын хүүхэд нь эргэж төлөхгүй бол та яадаг гэж дипломаа оруулгана. Тий. Монгол банкны харж гсаалтанд орно. Тэгэн. Тийм учраас эргэн төлөлт нь одоо энэ гадаа зэлтэрч юм бол хамаагүй өндөр үүдэг. Тэгэхээр ардын хүүхдүүд алдсан байж авт нэг 4 сая төгрөгний зээл жил болгон аваад тэ за 4 жил сурлаа 16 сая төгрөг. Тэр 16 сая төгрөгөө одоо хэсэг хугацаанд дотор эргэн төлөхгүй болохоор санхүүгийн шоронд л орж байгаа байхгүй. Диплом авч чадахгүй, диплом авч чадахгүй болохоор чи мэрэгчлэрээ яаж ажиллах юм бэ? Ажил чадахгүй бол орлогогүй. Яаж зээлээ төлөх юм? Тэг яг нэг юм санхүүгийн шоронд ингэж орчиж байгаа байхгүй. Тэр хүмүүс чинь тэгээ яах вэ? Банкнаас зээл авч чадахгүй. Мобиком дээр очиод утас авч чадахгүй. Монгол банкны зээлийн санд бүртгэгдсэн. А гэтэл албан тушаалтны хүмүүсд одоо болсон гадаа зээлээс авчаад ямар ч хариуцлага байхгүй. Буцаж ирээд тэглүүлнэ. Нэг хүүхдийн 850 сая төгрөг хүртэл яригдчихж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нөгөө боловсролын салбарт өөрөө яг тэгш гараанаас ихлүүлэх, тэгш байдал бий болгох, илүү одоо шудраг ёс зарчим ярьдаг энэ салбарт олгож байгаа тэр боловсролын зэлийн сан ясам дээрээ тэгш бус байдлыг хамгийн илүү гааруулсан. Яг тийм байх. Ардын хүүхдүүд албан тушаалтны хүүхдүүдийн хооронд ингээд ялхурлан гадуурхал бүр ингээд тартагтаа дээдлээ тулцсан ийм муха тод шиг үсэн байхгүй. Та боддоо. Гадаа зээл олгож ирсэн тэр зээл одоо зээл авсан хүмүүсд байж тээ. Монгол банкны харж гсаалтанд ордоггүй байсан байгаа хгүй. Тэднийг Монгол банкны харж гсаалтанд оруулахгүй. Диплом оруулахгүй. Диплом оруулахгүй. Хариуцлага байхгүй, иргэн төлөлт байхгүй. Тэглүүлнэ. Гэтэл дотоодын зээл нэг ардын хүмүүсд нь алдсан гэж авсан зээл нь одоо өнөөдөр 150,000 диплом тээ. Одоо шивэлээ. За 21 оны байдлаа юм шиг байгаа. Хураалгацсан байжлагаа хэвтэж байгаа хгүй. За тэгээд дээрэс нь өнөөдөр яг Монгол банкнд тээ 20,833 та суралцагчд те одоо Монгол банкны харж гсаалтанд орсон байна те тэгэхээр тэдний нэг 63 тэрбум төгрөгийн одоо зээлтэй Монгол банкны одоо жишээлбэл зээл мэдээллийн зээлийн санд бүртгэлтэй байна ааха 20,000 орчим хүүхдөд те одоо нэгсэн то Монгол банкны харж гсаалтанд а гítэл бид нэр гадаа зээлтэр 360 тэрбум төгрөг ярьж штэ тэр та энэ хоёрын хоорондын зөвөрөг карта бид нэг 300 тэр 45 тэрбум төгрөгнөөс
За нэг 20 үеиг нь авчих юм бол тэр 20 мянган хүүхдийг баг тэ санхүүгийн шаронгоос нь гарах хэмжээний мөнгө байгаа зү. Тийм биш үү. Одоо ингээд гадаад зээлийг одоо 363 тэрбум төгрөгийг одоо хэдхэн хүүхдэд өгчээсэн бол 63 тэрбум төгрөгийг 20 мянган хүүхдэд хувааж өгсөн гэдэг энэ тэгсэн мөртлөө одоо олгосон тэр журам нөхцөл байдал нь одоо тэнгэр газар шиг ялгаатай байна гэдэг асуудал шүү. Тэгэхээр энэ журам нь өөрөө бас хаанаасаа яаж батлагдсан журам болж байна? Тэгэл боловсролын яамнаас л батлах журам шүү дээ. Уул нь энэ улсын хурал бол тэр журмыг нь батлах хэрэгтэй байсан. Аа. Гэхдээ улсын хурлаас тэр журам хизээч орж батлагдаагүй. Уулаараа бол улсын хурлын журам шаардлагатай байдаг. Гэхдээ хизээч батлагдаагүй. Тэгэхээр тэр олон хүүхдийг тэглэхдээ тэр буцаад тэр хүүхд толгон дэрэн тэ одоо ингээд анализ хийдэг юм бол тэгэл хуулийн тэ журмын бас маш олон тэглэлтүүд явцсан байхгүй. Тэгэхээр ямар хардлага төрж ирэх хэрэгтгэл хиний хүүхдийн зэйлийг тэглээд ямар үнээр яаж тэглээд байгаа. А бусад хүүхдүүд нь тэгвэл яагаад тэглэдэггүй байгаа. Тэгэхээр энэ бол ингээд маш том асуудал дагуулахаар харагдаад байгаа юм л да. Тэн дээр бас ямар ялгуурлан гадуурхалт явчихв тэ. Та өөрөө гадаадд бас сургуульт өгсөн. Тэгэхээр ямар одоо их усүрээс та сургуультайхаа төлбөрийг төлсөн бэ? Тийм би одоо Норвегт сурлаа тийм. Америкт бакалавра хийлээ. Магистра хийлээ. Би Монголоос би Монголын төрөөс эсвэл засгийн газраас болсон зэлийн сангаас би нэг ч төрөг авч үзээгүй. Авах гэж үтсэн л дээ. Харуудад тэнцчээд надад яалтчгүй одоо чи 200 сая долларын өртөгтөө сурвалахгүй 2 жилийн хугацаанд маш их мөнгө штэ надад ямар тийм мөнгө байхгүй те. За тэгээд болсон жилийн сангийн сонгож шалгуултаар орсон те. Тэгээд харамсалтай би тэнцээгүй те. Тэгээд тэнцээг уул нь бол дэлхийн шилдэг сургууль гээл жагсаадаг. Тэгээд миний орсон харуудын сургууль бол уул нь бол 1-2-т нь те одоо ингээд та харуудад шалгуулт өгөөд хуваараа тэнцсэн байдаг. Тэгтэл энд боловсролын сангийн зээлийн одоо шалгуулт нь тэнцдэггүй. Одоо харуудын сургууль бол ингээд дэлхийн тий одоо хамгийн шилдэг хүүхдүүд өрсөлдөн байж тээ. Таны арын алгаар харууд авцсан болж таарахад байна да тий. Одоо мэдгүй одоо харууд л одоо намайг одоо арын алгаар авцсан билгүй тий. Тэгээд та яаж одоо 200 сая долларыг яаж ханаас олсон юм? Харин тэгэл яг юу ер нь ардаа би бакалавра хүртэл би Америкаас 100 үнэт итгэлэг авчихсан. За. Норвегт би бас их сургуулийн өмнөх 2 жил сурсан. Аха. Бас олон улсын бакалаврат гээд одоо дэлхийд алдартай диплом хийсэн. Аха. Бас бүгдийн 100% гаднаас сэтгэлгээр явчихсан. Ер нь 100% тэгэхээр явахгүй бол би өөрөө яг үнэлгээ зүгээр л ховтой хөдөөний хөх тахгүй. Магадгүй би болсон жилийн санд тэнцэг нь би зүгээр л ямар ч танилгүй хинч мэдхгүй зүгээр л нэг хөдөөний хөхт. Аа гэжтэй нь бол төлөх боломж бол байхгүйсэн тийм. Байхгүй шүү дээ. Манай үчирт ямар боломж байгаа. Миний сурсан бүх сургуулиудын 5% төлбөрийг нь төлөх боломжгүй би тийм л зүгээр л нэг энгийн энэ жилийн л хөх тахгүй. Тийм учраас надад ганцхан боломж нь би заавал нэг нь тэтгэлэг ч юм уу авч авахас өөр надаа ямар ч боломж байдаггүй байсан. Гэхдээ би гадна ямар ч мундаг сургууль байсан би бүх шалгууртан дандаа тэнцэж явсан. Тэнцсэн учраас би Харвардд хүртэл тэнцсэн. Гэхдээ болсон жилийн сангийн 5 минутын шалгалтууданд унсан. Ярилцлаганд унжсэн. Тухайн үедээ би ганцаараа надаас л боллоо гэл те. Явсан чинь буцаж ирээд би одоо төрд ажиллах хугацаанд энэ болсон жилийн сангийн мэдээлэл ил болоход ухаад утсан чинь юу гэсэн бэ? Би ганцаараа биш байсан бай. Батнайрамд л биш байж. Батнайрамд л шиг ингэж шудраг усаар тэнцээгүй хэдэн мянган залуучууд боловсролын боломжоо хулгайл болсон юм байна. Тэгэхээр тэрний дуу хоолой хэрвээ би болохгүй бол тэгвэл би яах гэж нь устдөр байж байгаа. Тэгэхээр энэ өөрчлөлтийг хийх гэж өөрчлөлтийн нэг хэсэг нь болох гэж л би одоо иш орсон шүү дээ. Тэгэхээр энийг та улс төрж чинь гэж хэлнэ үү? Сонгуулийн өмнө одоо шоу хийж чинь гэж хэлнэ үү те? Тэр яг үнэлгээд надаа ерөөсөө хамаагүй. Энийг би зөвлөх голдруу оруулах хэвээр. Ягагтгүй бид нэр энэ зэйлийг төлөхгүй өнгөрөх мөч бүрд бид хэн нэгэн ховтын булганы эсвэл те хинтийн баян атрагын нэг хүүхдийн боловсролын боломж улгаал гэж байгаа байхгүй. Тэгэхээр та одоо ингээд Америкт, Норвегт ингээд сураад төгслөө тэндээ бас тодорхой хэмжээгээр ажилласан байна. Тэгэхээр яагаад заавал Монголдо буцаж ирэх шаардлага гарва? Тэнд бол өндөр цалинтай ажил хийх боломж бол байсан л байх тийм. Би өндөр цалинтай ажилтаа байсан. Би жилийн 250 сая долларын одоо хамгийн шилдэг мундаг аавын хүүхдүүдийн өрсөлдөж ордог хамгийн нэр хүндтэй ажлыг хийдэг байсан. Хөрөнгө оруулалтын банкер, Америкийн одоо дэлхийн хамгийн том 3 банкны нэгт. Би хөрөнгө оруулалтын банкер ажилтаа байлаа. Нью-Йоркт ажиллаж байлаа. Австралийн Сидней салбарт нь ажиллаж байлаа тийм. Тэгээ их орондоо ирсэн шалтгаан бол надад олдоогүй тэр боломжийг би бус төгтөдөд олох гээд тийм би өөрөө гүр нь болох хэрэгтэй л гэж бодсон. Тэгэхээр жилийн 250 сая долларын одоо ажлаа орхиод Монголд ирэхэд ч одоо монголчуудын дундад сайлан 2 сая 100 мянга гэж тодорхойлцсон байгаа. А тэгвэл таны одоогийн хийж байгаа албан тушаалд хэр хэмжээний цалинтай вэ? Зүгээр тэрэн дээр чинь зүгээр би сонирхолж харьцуулах гэдэг юм байна. Одоо чи миний цалин нэг юу вэ? 2-2-3 сая хэвцэл байгаа.
ардын намын нарийн бичгийн цалин. Тэгэхээр би хэрвээ цалин мөхтөлөгч цалин гарч ирсэн бол би Монгол руу хөлөхгүйсэн байхгүй. Би Монгол дээрээ хамгийн шилдэг хувийн компанид ажилласан ч гэсэн хамгийн өндөр цалин өгдөг гэсэн ч гэсэн надад жилийн 20 сарын 20,000 долларын цалин өгөхгүй л байна. Тэгэхээр би цалин гарч ирэх юм бол би Монгол ирэх шаардлага байгаагүй. Тэгэхээр одоо мөнгөөр мөнгнөөс үнд илүү үнцэнтэй тий мөнгнөөс мөнгөөр хэмжигдэж шүү. Үнцэн гэж байна. Тэгэхээр би үнцэн өөрийнхөө тэр хүсэл эрмэлзэл тэр өөрийнхөө хувь нэмэр тэрийг бодож би эх орондоо эргэж ирсэн. Тийм учраас би хатлуулаач чамаагүй тий одоо бусад хүмүүстэд боловсролын боломж шударга олддог энэ нийгмийн бүтээхийн төлөө би явах гэж шүү дээ. Тэдний төлөө дуу хоолой болох гэж, тэдний гүр болох гэж би Монголд эх орондоо эргэж ирсэн учраас би энэ төлөө тэмцэн. Тэгэхээр та энэ асуудлыг одоо хөндөөд бүтэн жилийн хугацаанд ингээд нэлээд шүглүүлээгээд шүмжлэлд явж байна л да. Тэгэхээр энэ асуудал дотор чинь танаа намын ах нар, найз нар чинь бас ингээд хамт ингээд танд шүмжлэгдэд явж байгаа болохоор танд бас нэг дургуулсан, үдсэн ядсан тийм үү, сануулсан, занал хийсэн байдлаар хандж байгаа хүмүүс байгаа л бах та. Гэхдээ яг тэгэл яг энэ хэлэхэд Арман дотор ч нэг салавч хийцэн тийм үс зөндөл байгаа. За. Тэгэл нөгөө энэ асуудлыг гараж ирснээс ч яваач тэгэл элдвэн янзаар хэлэл хааруулд өгсөн байж хитэн тоон нэмж алч чадахгүй нэлхсэн гомгл элдвэн янзаар л хилжлэлээ л дээ. Гэхдээ хамаагүй штэ. Хамгийн гол нь энэ дээр би зарчим ярьж байгаа. Үнэт зүйл ярьж байгаа. Тэ? Шудраг ясс ярьж байгаа. Тэ? Ёсцэн ярьж байгаа байхгүй. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт улсын хурал одоо баялагын сангийн тухай хуулийг баталлаа л да. Тэгэхээр энэ хуулийг одоо улсын хуралд оруулж ирэх гэж нэлээд хэдэн жил одоо гацаж дуншиж явсаар хагаад сая батлагдчихээн. Тэгэхээр та бол уул уурхай яманд бас тодорхой хэмжээгээр ажиллаж явах хугацаанд энэ хуулийг зөтгүүлэх гэж нэлээд дотор нь ажлын хэсэгт нь ажиллаж исэн гэж би сонссон тийм. Би 3 жил зөтгүүлсэн. Яг өөрөө дэдэжлийн хэсгээ ахлаад яг хуулаа бүгдийг бичээд зөв тэр хуулийг тайлбарлах 160 удаатай ном хүртэл хэвлүүлээд барьаа явуулсан л та. Тэгээд засгаар оруулаад тэ ерөнхийсэд алах цохоод тэгээд улсын хурлд өргөн баригдаад тэгээд яг өргөн баригдахаас өмнө буцаагдж исэн төвхтэй те. Буцаагдж исэн. Буцаагдж исэн те. Яг тэр нэг тэр үед сайд нар солигдсон. Ааха. Яг Янтан сайдас Гант өмөр сайд нөгөө Ганбатар сайд бол солигдоод тэгээд шин сайд буцаагаад эргүүлээд татсан. Тэгэхээр яг энэ үйл тийм амархан батлагдчих хүл биш байсан гэдгийг би мэдчихсэн л та тийм. Тэгээс сүүлдээ одоо сая явсаар байгаа 3 парламентын судалтаа намын дарга нар самны бичиг зураад тийм ерөнхийсээ дөөрөө орж үг хэлж тийм тэгжээж батлагдчихж байна шүү дээ. Тэгэхээр яг гэх юм бол энэ хуйл өөр ач холбогдлын хувьд л үнэхээр баг миний хувьд бол үндсэн хуулийн хэмжээний өндөр ач холбогдолтой. Гэтэл байгалийн баялаг гэдэг чинь байглаас үүгдсэн бидний үндсэн хуулиар дуусгсан бидний ард түмний өмч гэхгүй төрийн нийтийн өмч. Бүгд биднэрт бүгдээр нь хамаарт. Тэр тийхэл ирээдүйд төрөх Монгол хөгтөд хүртэл хамааралтай байхгүй. Тийм учраас энэ хуваарлтын механизмыг бид нар зөв хийхгүй бол хижээч хулгахаас салахгүй. Хулгаад үеийн үед гарсаар байх болно. Үеийн үед энэ ус төрлөгөө нөлөөсөөр байх болно. Тэгэхээр ус төр савлгаатай байна гэсэн үг. Тэрийг засах гол хүл чинь үндэсний баялагын сангийн хүл гэсэн байхгүй. Тэгэхээр танай нам олонх их болж байна тийм үү? Парламент 62 гишүүний суудлаатай энэ олонх байгаа тохиолдолд уул нь бол нэг тэгж саад гацаа үүсэт байхгүй шууд ногоон гэрлэр явчих байх гэж би харсан. Гэтэл яага саад үүсвэ? Ерөнхийдөө бол яг энэ хууль батлагдах тэр чуулганы хуралдаан дээр бол энэ одоо гаднаас ирж байгаа ямар нэгэн лоббид гişүүд автахгүйгээр энэ хуулийг баталж өгөөч гэж нэгтгэсэн ураас нь анхаарал татсан л да. Тэгэхээр дотроо бас нилээд ийм одоо лобби хор найруулга явсан юм аа да. Тэгэхээр энэ ер нь одоо жишээлбэл нүүрсний хулгай ч юм уу те бас ялгаагүй шүү дээ. Яагаад жишээлбэл те ингэж бас удажчих те бас нилийн болчих гарч ирж байгаа. Тэгэхээр холбоотой хүмүүс нь бол ингэ бас нам хамаарахгүй. Манай намаас ч гэсэн зөндөө хүмүүс утгалцсан байсан нэгснээ эхнээсээ эхлээд одоо яллуулаад явчихсан шүү дээ. Тэгэхээр ялгаагүй шүү дээ. Тэр энэ олон хүний магтгүй их ашиг зурчиж байгаа хэл та. Тэгэхээр тийм учраас яг энийг зөв өлтрөл оруулахын тэр баялагын сангийн хувьд бид нар олон жил ярьсан боловч тэ одоо хүртэл яг ингээд яваагүй дээ. Бүр ерөнхийсэдийн хэмжээнд өөрөө орж тэ тэр мессежтэй өгчөж явах хэмжээнд л хууль байсан л байна. Тэгэхээр одоо бид нар чинь зөвхөн эрдэнэс таван толгоо ордоос л тэр одоо компани ашиглан ажилласан тохиолдолд бид нар ногд ашиг хуваарлагдаж авч штеп. Аа тэгэд бусад одоо стратегийн 16 тэр цаана стратегийн жагсаалтанд орох магадлалтай 39 орд гэдээ нийтдээ ингээд 50-60 орд бол Монголын ард түмний өмч гэдэг утгаараа бид нар тодорхой хэмжээгээр тэр ордын 30-50%, а зарим бүр 100% гэсэн ард түмэн бас эзэмших эрхтэй штеп. Тэгэхээр ног бүх ордоос ногд ашиг авах эрхтэй байтал ягаад зөвхөн ганцхан эрдэнэс тоон толгоос аваад байгаа юм бэ гэдэг асуудал. Одоо нэгсэн төрийн
өмчт байгаа тэр уулуурхан компаниудын одоо тэр ноогдол ашигын 34% нь тэр хуримтлын сангаар дамжуулаад танд эрүүл мэндийн хүртээмж боловсролын чанар тэгээд орон сууц болж очиног тэгээд тэр нь 3.5 сая иргэнийхээ нэрийн дансан дээр байршиж ингэж одоо хуваарлагдана гэсэн ийм механизм рүү хуримтлын сангаар одоо дамжуулж орж байгаа. А одоо тэгээд бэлнээр ноогдол ашиг байдлаар тарахгүй гэж үү? Бэлнээр ноогдол ашиг байдлаар тарахгүй тийм. Тэгэхээр илүү одоо нэгсэн тоо гэхдээ таны одоо хуримтлын сангийн зарчим дээр бол нэрийн дансан дээр чинь бичигдэн. А тэгтээ тэр нь боловсрол эрүүл мэнд орон сууц гэсэн яг таны заасан хүний хөгжил нэг шаардлагатай орон сууцны хэрэглэрүүл зарцуулагдах одоо механизм рүү орж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ юм явж явж бас энэ дээр бас нэг одоо тэр их хэрэгжүүлэгч тэр орлогыг төвлөрүүлэх байгууллагч өөрөө Эрдэнэс Монгол гэх юм. Эрдэнэс Монгол бол одоо төрийнчд одоо холдинг компани тийм. Тэгэхээр энэний дор төрийн өмчөд тэр уулуурхан бүх асетүүд одоо нэг дэвэр дор байна гэсэн үг тийм. Тэгэхээр бид нар яг хөө зөвхөн 1072 гэдэг Эрдэнэс 5 толгоогоор л яриад ингээд л тийм. Тэгэхээр Эрдэнэс 5 толгоо бол яг таны хэлсэнчлэн зүгээр л бас нэг ганцхан ор байхгүй. Тэгэхээр тань оюуд толгоо Эрдэнэт байна тийм үү? Тийм, оюуд толгоо Эрдэнэт байна тийм. Тийм. Тэгээд цаашаа стратегийн бусад ордыг хэрхэн бол энэ чинь бас нэлийн том баялаг байна шүү дээ. Тэгэхээр энэ баялагын шударга хуваарлтыг бид нар хийлж ижил бид нар ус төр тогтвортой болно тийм. Эдийн засгийн нөгөө шударга хуваарлт юм. А хэрвээ энийг бид нар зөв хийж чадахгүй бол нэгэн зүйл бидний толгооны өвчин тийм одоо энэ улс төрийн докторгүй байдлыг салахгүй гэсэн үг байхгүй юу? Нийт тэр уулуургаас орж ирж байгаа төвлөрүүлсэн орлогын бараг 90-95% нь амнаат бүрдүүлдэг. Амнаат чинь гэхдээ ашигтай ажиллах хамаагүйгээр авдаг. Татвар шүү дээ тийм. А гэтэл ноогдол ашиг нь 5-10% байдаг. А уул нь одоо зөв тийм голдрлоор ажиллах юм бол энэ эсрэгээр байх хэрэгтэй байхгүй юу? Тэр амнаат нь тийм олоо өөрөө жижиг хөв ноогдол ашиг нь өөрөө том байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр Монголын уулуурхан потенциал хаана байдаг вэ гэхээр илүү ноогдол ашигтай байгаа байхгүй. Бид нэр тэр хэмжээнд л бид нэр хүрэх хэрэгтэй. Тэгэхээр нэгэн цагт Эрдэнэс 5 толгоо Эрдэнэс одоо Монголын доор байгаа тэр төрийнчд компаниуд те илүү одоо нээлттэй ил тод ус төрөөс хараат бус те мэрэгжлийн удирдлагата ингэж цаашаа баялагын сангийн зарчмаар ажиллаж ийж нэгэн цагт бид нэр тэр компаниуд илүү урт хугацаанд ашигтай те одоо ажиллаад ноогдол ашигтай одоо буцаад төвлөрүүлдэг ийм механизм рүү л орох хэрэгтэй. Тэгэхээр одоо стратегийн гэсэн одоо 16 ордын жагсаалтыг анх одоо улсын хурал баталж ирсэн. Гэтэл одоо тэр 16 ордоос дөнгөж 7-ох нь төрийн мэдлэлд үлдээд бусад нь алгуулсан. Яс гэсэн чинь хувийн хвшлийнхэн янз бүрийн арга замаар ингээд сүмхэн ингээд сугалсаар байгаа 7-ох нь үлдсэн гэж байгаа. Тэгэхээр эдрийг буцааж авах асуудлыг бас ерхэн сайд хөндөд байсан. Тэгэхээр одоо ард түмэнд одоо хувьцаа байдлаар одоо эргээд эзэмшүүлэх боломж гарах уу? Тийм. Тэгэхээр яг таны хэлдэг зөвлөлтөө яг бид нэр анх ингээд одоо стратеги орд гэж тухай одоо энэ чинь баг 20 хэдэн жил өмнө лөө тийм баталж явахтаа бол яг тийм тий хавсралт 1 хавсралт 2 гэж байдаг тийм хавсралт 1 дээр бол 16 тийм стратеги орд тийм яг өнөөдөр аваад үзэх юм бол яг Эрдэнэс Монгол дээр тийм төрийн эзэмшлийн бол нэг 7-7 л байгаа тийм бусдул нь бол тэгээд ямар нэгэн улсын хурлын тогтоолд янз бүрт хасах нийлүүлэх гэж ингэж ингэсээр байгаа тийм ямар нэгэн одоо хувьчлал ч юм уу тийм гэхдээ тэр хувьчлалууд нь дандаа л янз бүрийн асуудал тагуулсан байдаг тийм. Тухайн үедээ одоо стратеги ордуудыг гаргаж ирэх гэдэг чинь дандаа л улс төрийн шийдлэр хийж байсан шүү дээ тийм. Улс төрийн шийдлээд бас улсын хурлаар тийм ямар нэгэн лоббигаар оруулж тийм. Одоо стратеги ордоос асуугаач гэдэг юм уу тийм. Ийм шийдвэр гарч ижил ингэж гарсан шүү дээ. Стратегийн ордуудаас ингээд одоо хуулийн аргаар хулгайлсан асуудал яригдаад байгаа л та. Тэгэхээр хууль нь өөрөө тэр одоо хулгайчдад ашигтайгаар үйлчлээд исэн болж таарах гэдэг юм тийм үү? Та юу гэж бодож байна? Тухайн үедээ тэр бол улсын хурлын бүрэн эрхийн асуудал байсан тийм. Тэр улсын хурл тухайн үедээ юу гэж шийдэжсэн тийм. Ямар утгаар тэр улсын хурл нь тэр одоо тухайн үедээ байсан гişүүд өөрсдөө арилгах хэрэгтэй гэж бодож байна. Ер нь та өөрөө уулуурхан чиглэлийн хүн гэж ойлгоод байгаа шүү дээ. Тийм би уулуурхан дэд сайдаар 3 жил ажилласан тийм. Тэгэхээр унган мэрэгжилтэнд уулуурхан би гоо би бол эдийн засгч. А тэгээд банкир байхдаа бол Австральд бол илүү нөгөө уулуурхан хөрөнгө оруулалтын чиглэлээр тэ санхүүгийн үйлчлэгээ стратегийн үйлчлэгээ үзэлтэй банкнд ажилладаг гэсэн үг. Тэгэхээр уулуурхан чиглэлийн хөрөнгө оруулалтын банкд та энэ чиглэлээр мэрэгшиж ажиллаж исэн учраас одоо Монголд яг энэ туршлагаа хэрэгжүүлж ажилласан гэж ойлгож болох уу тэ? Тэгээ илүү тийм одоо хөрөнгө оруулалт талаасаа тэгээ илүү би гадаад тэ мэрэгжсэн. Тэгэхээр одоо нөгөө IPO гэж ярьдаг ч гадаад нэгтэй компани болоход хופцаага зарах гэх мэтчлэн бонд тусах ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр тэр зүйл дээр мэрэгжлийн зөвлөгөө өгдөг ажил гэсэн үг. Тэр лицензийг бас ингэж дуудлага худалдаагаар худалдан зөвөө буруу яа гэдэг асуудлаас анхаарал татж байна. Энийг та юу гэж харж байна? Юу ер нь хайгуулын лиценз олголтын асуудал сүүлийн 20 жил бол ер нь олон улсын байгууллагуудын тийм одоо айлгын хамгийн одоо муу жишгээр тооцогдож ирсэн.
Тэгэхээр тухайн үедээ бол бид нэр энийг илүү нийлтэд ил тод болгох тэ журмыг батлуулж байсан юм л да. Бид ихсээд тогтно журмыг чинь батлуулж байсан. За. Тэгэхээр асуудал нь юу гэдгэлсэн бэ гэхээр одоо хайгуулын төлцөний зоолголт тэ энэ чинь сонгож шалгуулалт хийдэг гэсэн. Тий. За нэг үнэлгээний комисс гэдэг нэг дөрөв нөхөр тэ одоо ашигтаас байгуулчихна. Тэгээ тэр дөрөв нөхөр дөрөв төрөл одоо хамаг ирэх юм л очдөг тэ. Тэгэл одоо материала бүрдүүлж байгаа гэхэл нэг компани жишээлбэл тэ нэг хайгуулын лиценз дээр бараг нэг 300 хуц материал өгдөг. Тэрний дугаарлалт нь алдаатай байна гэж буцаах чинь. Нэгэн дээр нь нэг утсан дээр нь гариусыг зураагүй байна гэж буцаах чишээ тэ. Өөрөөр хэлбэл сонгож шалгуулт чинь өөрөө лобби орох магадaltaа гэж байна. Тийм, сонгож шалгуулт бол одоо хүнээс хамаарал маш өндөр үүдэг гэсэн байхгүй. Оноожилт төрч гэсэн хүнээс илүү хамааралтай оноожилт нь илүү дийлэнхийг эзэлдэг гэсэн учраас. Чинь тодорхой зөрөм шалгуур байдаг юм биш юм уу? Байлгүй явах тэ. Байлгүй явах. Тэгэхээр яг нөгөө тэгэхээр энэ дээр бид нэр ямар өөрчлөлт хийсэн гэхээр хүнээс хамааралыг л багасгасан байхгүй. Хүнээс хамааралтай байгцсан яадаг вэ гэхээр дандаа асуудал орд. Ерөөсөө сүүлийн хайгуулын цэц олголтон дээр гарч ирсэн одоо маш том асуудал бол ерөөсөө энэ хүнээс хамааралтай байснасаа болоод энэ асуудлыг хизээж шийдэгддгүү хамгийн одоо авилгын муу жишээгээр явдаг байсан. Тэгэхээр энийг бид нэр журмаа өөрчлөөд энийг нэгдүгürt бид нэр бүгдийн цахим болгосон юм. За. Тэгэхээр ерөөсөө цахим шийдэл нь байхгүй ш байсан бохгүй. Тендер говцыг мэнэ гэдэг байдаг. Төрийн бүх одоо худалдаа авалт тендер говцыг мэнэ өгдөг. Бүгд нээлттэй. Ямар үнээр зарах чинь, яах чинь, нэг чинь, хэдэн компани өрсөлдөж чинь, тэ. Тэр мэдээлэлрүү бүгднийг бид нэр нэгдүгürt одоо журмаараа одоо хүчээр бүгдлцэн зөвлөлтийг оруулсан. За. Тэгэхээр нэгдүгürt онлайнаар бүгд нээлттэй ил тод болоод хоёрдугаар хүний одоо тэр үнэлгээнд тэр хүний нөлөөллийг илүү багасгасан. Хин илүү үн санал болгосноо те илүү одоо нэгсэн тоо жин авдаг гэсэн үг байхгүй нийт онон дээр нь илүү жин авдаг зарчим руу оруулсан. Ягаад гэвэл одоо тоо худлаа ярьдаггүй нэгдүгürt хоёрдугаарт чибэл одоо 2 тэрбумаар чибэл үнэлэх байсан. Лиценз те урд нь 200 саяар 100 саяар зарагддаг байсан гэсэн үг байхгүй юу? Уучлаарай. Тэгэхээр наад асуудал дээр чинь арчсан намынхан болвол эсрэг байсан үртэй шүүмжлээд байгаа шүү дээ. Яг энэ дуудлах худалдаа гэдэг чинь нэг ёсондоо ингээд хамгийн их өндөр үнэ хэлсэн нь л одоо тэр лицензийг авах эрх үүсч ингэж байгаа шүү дээ. Ихэвчлэн одоо гадаадын бизнесмэнүүд одоо урд зүгийн бизнесмэнүүд ихэвчлэн ингээд хүч түрээд мөнгөөр зотоод авчаад байна. Монголын газар нутгийг тэр чинь лиценз байдлаар ингээд эзэмшчихэд байна гэдэг ийм болгоомжлыг хэлээд байгаа. Наад чинь нэгдүгürt одоо тэр үнэн саналтай тэр чинь одоо нийт миний санджаар бол нийт жингийн 55% нэ. Тэгэхээр үлдсэн 45 хоног баса хуулаараа байгаль орчноо яах юм те. Бас ямар төлөвлөгөөтэй тэр бусад бүх юмыг нь харгалзаж үздэг. За. А урд нь энэ харгалзаж үздэг хүнээс хамааралтай тэр оноо авдаг зүйл нь хамгийн өндөр байсан болохоор тэр хил ам хэд дагуулдаг те. Дандаа асуудалтай байсан байхгүй. Асуудалгүйгээр олгогдсон хилцээс баш ховор. Тэгэхээр энийг бид нэр заавал засах хэрэгтэй. Ерөөсөө хүнээс хамааралтай болохоор л очоод дандаа л нэг авилгалын асуудал бүх юм дагуул. Тэг өнөөдөр яг нэг хэлэхэд хувийн сектортой би бас ярилцаж утсан л та. Тэгэхэд энэ одоо жишээлбэл ил тод болоод ингэж явснаас хойш урд үнэд гардаг байсан гомдлоод баг тэр чигээр алуулсан шүү дээ. Манай яамд иржсэн гомдлын дийлэнх нь энэ. Бас нэг болгоомжтой байна л та. Дуудлах худалдаагаар одоо зарагдсан тэр лицензийг эзэмших чинь тухайн тэр газрын баялагч гэсэн одоо хугацаагүй байдлаар эзэмшээд Монгол улсын газар нутгийн хугацаагүй байдлаар эзэмшдэг гэж байхгүй шүү. Үгүй шүү. Тэр чинь Монгол улсын газар нутгаас хутдаж авах гэдэг юм шиг ийм бас болгоомжтой юм байна. Үгүй шүү. Тийм юм байхгүй. Хайгуулын лиценз тийм үү? Хайгуулын лиценз гэдэг чинь тэр газар дээр тий хайгуулал хийнэ гэж авч байгаа лиценз гэхгүй юу? Тэр чинь хугацаатай. Хугацаанда ямар нэгэн одоо тэр хайгуулын ажлаа хийхгүй бол тэр чинь 9 жилийн хугацаатай шүү дээ. Тэгээд сунгаа сунгаа 3 жилээр сунгаад хийгдэхгүй бол тэр нь одоо буцаад хураагдчихдаг тий. Тэгэхээр энэ 14,000 долларын буцаагаад өгөх хэрэг гарах уу? Тэр чинь тэр хайгуулын лиценз гэж авсан бол тэр хайгуулаа хийх ёстой байхгүй юу? Тэр үүрэг хүлээж чинь гэсэн үг. Тэр үүргээ гүйцэтгэхгүй бол тэгвэл тэр хайгуулын лицензийн сунгагдахгүй гэсэн үг байхгүй юу? Тэр бод буцна гэсэн үг. За тэгээд тэр 3 жилээр 2 удаа сунгаж болно 9 жил. За тэр хоорондоо та яах вэ гэхээр хэрвээ ашиглалт руу те одоо нөөц олж тогтоогддог бол тэр чинь автоматар хураагддаг байхгүй. Тэгээ ашиглалт руу орно гэдэг чинь та дахиад тэрийг одоо тэгвэл за энд ор удаа алт ч юм уу зэл ч юм уу байгаагаа одоо баталж харуулна гэсэн үг те. Баталж нотолж харуулад үн дээр үнэлж ашиглалтын лиценз болно. Тэгээд ашиглалтын лиценз болохоор та одоо жишээлбэл одоо тэр 30 жил хүртэл мэдээж тэр нэг 30 жилээс илүүтэйгээр доор одоо байгаа одоо зис ч юм уу одоо баялагтэй хэдэн жилийн хугацаанд эдийн засгийн өргөжтөд ашиглаж болж байна тэр болтол нь ашиглаж болตก гэсэн үг. Тэрнээс биш тэр хүн эзэмшээд 100 жил эзэмшээд тийм юу гэсэн тэгж араад чинь бол гойлох шүү тийм ойлголт огт байх. Ер нь зүгээр сүүлийн одоо 2 жилийн байдлаар гэхэд одоо 400 гаруй лицензийг ингээд дуудлах худалдаагаар зарцсан. Тэгээ энэс болоод Монгол улсын 4-5 аймагт тэнцэх
хэмжээний газар гадаадын компаниудын эзэмшилд очсон байна гэдэг асуудлыг сөрөг хүчнийхэн тавиад байгаа. Тэгэх бол спекуляц тий. Ер нь гадаад ингээд эзэмшчлэгийг л тэгж хэлж болохгүй л дээ үгүй шүү. Монгол улсын одоо жишээлбэл ингээд одоо яг попрохоро тэгж янз бүрээр ярьдаг байхгүй. Монгол улсын нийт газар нутгийн марбаг дийлэнхэн ингээд лиценз олгочлаа гэд. Монгол улсын нийт газар нутгийн 4% одоо ашиглалтын хайгуулалтын хайгуулын лицензэд лиценздэл л байгаа шүү дээ. Ашиглалтын аудитын юм бол 0.9% санагдаж байна. Тэгэхээр тийм баг тийм шүү дээ. Тийм бид нар ингээд попорч ярьдаг ингээд ойлголт өгөдөг бол учраас яг нийт газар нутгийн чинь 4% хувь лиценздэй байдаг байхгүй. А гэтэл улсын тусгай хэрэгцээнд авсан газар нутаг гэх юм бол ашиглалтын лицензэстэй хайгуулын лицензэс бүр хідэн 10 дахин том байдаг юм шүү дээ. Тэр нь яг дархан цаастай газар ч гэдэг юм уу одоо тухайн орон нутгийн нөөц газар ч гэдэг юм уу тодорхой нэг хуулиар хамгаалагдсан газрууд гэдэг шүү дээ. Тэрнээс бусад газруудад бараг 70 хэдэн хувь санагдаж байна. Тэгэл ян зүрийн одоо жишээлбэл шалтгаанаар улсын тусгай хэрэгцээч гэдэг юм уу ян зүрийн шалтгаанаар ингэж авдаг. Тэрийг бол илүү бас нэрвжүүлж харах хэрэгтэй гэж бодож байна. Яг гэх юм бол яг үнэн нэглэгэд яг байгалыг хамгаалж тэ тэрийг аваад байна уу эсвэл ямар нэгэн тэ одоо хардах сэрдэх асуудлууд энэ дэр байна уу бас харах л хэрэгтэй асуудал. Тэгээд яг Баян-Онгор аймгийн иргэдийн урлал дэмжээгүү байхад нэлээд олон сумын газар нь ингээд уул уурхайн лиценз байдлаар олгогдсон байна гэдэг ингээд гомдол санал гараад заргалтад яваад байгаа юм билээ. Орон нутгийн тэр яг тиймэрхүү харин тэгэхээр тиймэрхүү гомдлууд бол тасардгуултай бас. Тэгэхээр аль аль талаас харилцан ойлголцож ирнэ уул уурхай салбар цаашдаа ч гэсэн ингээд доктортой хөгжинэ тийм. Тэгэхээр яг тэлэр чинь уул уурхай гэдэг чинь нэг талаас одоо тэ иргэд байна те иргэд тэр орон нутгийн иргэд нөгөө талаас засгийн газар байна нөгөө талаас хөрөнгө оруулагч байна те тэгэхээр маш олон тоглогчд байдаг тэгээд харилцан ойлголт дээр үндэслэж маш том хөрөнгө оруулалтад ордог учраас бүгднгийнхэн харилцан ойлголцол маш чухал тэгэхээр энэ харилцан ойлголцол ерөөсөө хамгийн дутуу хийгддэг учраас дандаа тийм үл ойлголцлууд тэн дээр үл ойлголцол орон зай гарах тусам дандаа попрох хүмүүс маш их гарч ирдэг энэ орон зайн дээр тоглолт хийж тэгэхээр энийг л бид нэр одоо цаашдаа урт хугацаанд заавал засах хэрэгтэй ойлгоцохгүй тохиолдолд одоо зөндөө байна. Тэрнээсээ болоод одоо бослого тэмцэл гарсан. Тэрнээсээ болоод те одоо баялагын хараалан болцсон жишээнүүд дэлхийгэр нэг байгаа шүү дээ. Тэгэхээр өнгөрсөн жилүүдэд бол одоо байгалийн баялагаас ч юм уу одоо ингээд татвараас одоо илүү гарсан орлогыг төсөөс одоо төлөвснөөс илүү гарсан орлогыг одоо хоригдлын сан ирээдүйн өв сан руу ингээд шилжүүлээд идэвсэн шүү дээ. Тэгээ тодорхой хэмжээгээр ингээд нэг хоригдлын үсэл гайгүй мөнгөтэй болж эхэлж идэл нөгөөдхийн нөгөө засгийн газар гарч ирэнгүүтээ баахан халамжид ингээд тараагаад дуусчихдаг, зарцуулаад дуусчихдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр одоо тэх боломж байхгүй болно гэсэн үг үү? Тэгэхээр одоо тий одоо тэгэхээр нэг дохуулчлагдсан механизм үүсэж байна гэсэн үг. Тэгэхээр одоо нэг илүү гарсан мөнгө нь тэгвэл хаашаа урсах цорхыг нь маш одоо хуулиар ингээд тогтоочж байна гэсэн үг байхгүй. Одоо нэгсэндээ илүү дэл орлогын те одоо жишээлбэл 50% те төсвийн одоо тэнцвэржүүлсэн орлогоос илүү гарсан 50% нь шууд хөвчлийн сан руу орно. Тэр хөвчлийн сангаар дамжуулаад томоохон тэр мега цэслүүдийг санхүүжүүлэх юм руу орно. Мөнгө хөвчлөх төсөл рүү гэсэн үг. Тий одоо нэгсэндээ эдийн засгаа тэлэх том мега цэслүүд бид нэ таван толгой цахилгаан станцаас ахуулаад том мега цэслүүдийг явуулах хэрэгтэй байна шүү дээ. Амин чухал. Тэрний санхүүжилт танаас гарах юм. Тэгвэл тэр хөгжлийн сангаар дамжиж энэ цоргыг нь ингээд маш ойлгомжтой хуульчилж өгч ийн гэсэн үг байхгүй. Дүрмийг нь одоо ойлгомжтой болгож өгч ийн гэсэн. Тогломын дүрмийг. За, амнат гэдэг урсгал үү, тэ. Амнатын жишээлбэл тэ одоо орон нутгийн сан хөгжлийн санд одоо орсны орон нутгийн сан одоо төсвөр орсны дараах 65% нь тэ одоо жишээлбэл зөвхөн ирээдүрөө хадгалагдана. Тэр бол Монголд байхгүй. Тэр бол гадаадад том одоо хөрөнгө оруулалт болоод тэндээ ингээд гүржигдээл арвжаал томрол байж ийн гэсэн үг. За, нөгөө хизээ иргэдрүү юм биш. Одоо тэр ордууд байна тий. Одоо жишээлбэл тэр ордууд ноогдл ашигын 34% нь хуримтлалын сан гэж өдэ санд бий болоод тэрэн чиг нэг боловсрол эрүүл мэнд орон сууцны тэр одоо ноогдл ашиг болчих учраас. Тэгэхээр энэ маш энгийнээр бол одоо энэ уул уурхайн ордуудын тий ноогд ашигын 34% нь шууд яг арт түмэн лө устдаг цорг автоматар нэгдэж ял гэсэн үг юм. Тэгэхээр ерөөсөө баялагын сан механизмыг бид нүүсгэж энийг байгуулж чадахгүй байсан учраас эндээс гарсан үр дагавар нь дандаа тийм том авилгын хулгаануудын хэрэг гэсэн үг. Тэгэхээр энийг цогцоор нь шийдэх юм бол энэ цоргуудыг маш ойлгомжтой одоо болохгүй л ёстой. Тэр нь өөрөө баялагын сан бохгүй. Тэгэхээр та түрүүн би эмч гэр бүлээс одоо гаралтай гэж хэлсэн шүү дээ. Тэгэхээр таны аавыг бол Отхон шар гээд одоо Ховдой аймагт ажиллаж байхдаа 4 настай одоо нас барсан хүүхдийг хөлдсөн хүүхдийг ам оруулж одоо аварсан. Тэгээ тэр хүний жишгэр сүулт бас одоо хэдхэн сартаа хүүхдийг бас ингээд хөлдөөд амьсгал хураацсан багт нь бас ингээд эргэж сэхээсэн ийм сайхан одоо түүх байна л да. Тэгэхээр та бас ааваараа бархачлаасан багтаа. Тийм шүү дээ. Тийм. Манай аав эн чинь одоо бүур намайг баг багтал та.
тий одоо би санах уу а гэтээ энийг одоо ховдод манай ховдоч одоо мэдтүү хүн байдгүй тий нөгөө хөлдсөн хүүхдэд амир уулсан түүх гэл тухай үедээ бүр социализмын үед чинь бүр 87 онд юм бэл тэгэл одоо тухай үед ч одоо нөгөө кино студид нэрэл тий ингээл баримтат кино хүртэл хийгээл олон улсын хөвлөлтөөр хүртэл ингээл тий айгуу тийм сонирхолтой жишээ болж гарч ирсэн тий тий ер нь манай авч их буянтай хүн л тий одоо баг 10,000 гаруй хүнд таалхаа хийсэн хүний хавь гэж боддог тий та тэгэхээр айлын баг гэдэг байгаа шүү дээ тий тэгэхээр аавшгаа ер нь эмч болох гэсэн бодол байсан уу манад эмч байгаа манай хоёр дахь ах эмч Аа. Тэгэхээр ямар ч байсан ингээд манай авч нэг жижиг нэг удам гэд имлэхтэй. Тэ удам гэдэг нь одоо тэр юм. Оо нэр нь. Тэ тэ энэ чинь бас цааш удам дамжих хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр манай хоёр дахь ах одоо яг хятад доктор ангахаар доктор хамгаалсан. Яг аавын мэрэгчлэхтэй. Тэрийг тэр үеиг нь цаашаа утамлж авч явж байгаа манай ах юм байна. Тэг зүүгээр мэрэгчлсэн. Уламжлалт ангах хүн юм чи. Одоо манай авч яг уламжлалтаар илүү дагнадаг л та. Аа. Мистерслийн юм чи байж байгаа. Мистерслийн чи жоо сүүлийн баг одоо 30 жил уламжлалтыг уламжлалтаар мэрэгчлсэн юм чи. Тэ. Би болохоор илүү эдийн засгч одоо банкер хүн л. Одоо л улс төр болж улс төрч болоо явах гэсэн. Тэгэхээр аавтай нь одоо ингээд хөлдөөд амьсгал хураасан хүнийг одоо яаж амь оруулах вэ гэдэг тэр маш их ухаан зарж одоо ер нь баг дэлхийн түүхэнд ч тийм тохиол баг байхгүй баха. Тэгэхээр энэ туршлагыг бас одоо сүүлийн үед эмчтэй бас ингээд сая анзаарч одоо ингээд оролдож эхлэдэг байх л та. Тэгэхээр маш олон хүнийг одоо амийн аврах боломж байж дээ гэж бас сүлд нь харагдчихсэн. Та ер нь автагийн талаар ярилцсан уу? Гэхдээ манай гэрэл дандаа ярьдаг юм л те. Нөгөө тэр хүүхэд нь ховдод амьдарч байхдаа манай дандаа цагаан сар ирж золгодог байсан. Тий. Тэгээ автар цагаан сар болгоноор ирж золгодог те. Тэгэл маш сонирхолтой жишээ л дээ те. Тий. Тэгэл одоо бант олсонд тэр нөгөө хүлцэн хүүхдээ чинь бант олсонд те оруулаад одоо түгээр л баг дептэх юм уу те тэгтгэл юм байлаа л да тэгэл ам орол тэгэл одоо тэр үед манай ховдод нэг зэмлэг дээр жижиг юмж байж таарал тэгэл гэтээ тэр чинь манай ус гадна бас бүхэл бүтэн те одоо бас сувилэгч байсан те тэгэл тухайн сумын эмчгэл олон хүний хөдөлмөрөөр те одоо тэр хөвгт те бас усах ховдол байсан байт юм байлаа тэг хамгийн гол нь тэрнээс саяхан бас нэг тийм жишээ гарлаа шүү Улаанбаатар те тэгээ тэр тэрийг үзчихэд бас миний дэс одоо самсас ширхэрчлээ л да те тэгэхээр таныг ингээ уус төрлөө ороод явход ер нь гэр бүлийнхэн тань ер нь хэр дуртай байсан бэ үгүй ер нь би уус төрч болно гэж хэлж төсөөлж байгаагүй одоо бодож байгаагүй миний одоо те сэтгэлийн чагсаалтанд хэлж байж байгаагүй за а гэхдээ эх орносоо холдох тусам эх орныхоо үнцнийг улам илүү мэдэрдэг те их орондоо ямар хайртайгаа бүр илүү мэдэрдэг юм байлаа л да. Тэгэхээр экстер сэтгэлийн дуудлагаараа Монголд буцаж ирсэн те. Одоо гадаадад ингээд маш олон оронд зөндөө олон монголчууд байгаа шүү дээ. Тэр бол миний бодлоор Монголын ирээдүйг өөрчлөх маш том хүний нөөц те. Сэтгэл, итгэл тэнд байгаа байхгүй. Тэр залуучуудын сэтгэл зүрхэнд нь Монгол улсын хөгжил, хувь нэмрээ оруулах гэсэн хүсэл мэлжил байж л байдаг. Тэгэхээр тэрүнд одоо магадгүй би гүрэн болох хэстэн болов уу гэж та бодд юм л та хин нэгэн энд ирээд мөс саглаад боломжтой байна болдго юм байна гэдгийг баталж харуулж байгаа тэр хүмүүсийн цуга ирэх болов. Тийм учраас би энийг одоо зөвхөн бат найрамдлын биш те. Бат найрамдлын дараа ингээд бүр хэдэн мянгаараа цуга олж ирэх тэр монголчуудын төлөө би заавал зүтгэх ёстой болов гэж боддөг. Ер нь гадаадад бас олон жил сурсан тодорхой хэмжээгээр бас ингээд гэрээ санах, магадгүй бас монгол хоолоо санах юм тохиолдлог байсан. Тэгэхээр заримдаа хоосон онох тохиол зөндөл байсан байх та. Тий, байлгүй байх та. Байлгүй байх. Гэхдээ оо эх орон сэтгэлд нь ингээд байнга л уяатай байдаг. Тэгэл жишээлбэл ингээд Австралид уулуурхан оо төсөл дээр ажиллаж байхад дандаа л автоматар ингээд Монголтой дандаа харьцуулагдана. Зисийн төсөл дээр ажиллаж байхад нэр ингээд ой толготой харьцуулаад. Тэр үед ингээд гадаад ажиллах тусаад гадаадын том юмнууд дээр ажиллах тусам Монголд ямар их потенциал байгааг бүр улам илүү Монголд биш гадаад байхдаа илүү ойлгодог. Аа. Тэгэхээр тэр л юусоо буцаад их орнолгоо ирэх тэр оо лууч нь болсон болов уу гэж боддог. Одоо ингээд засийн газар ойдлогын гэрэн дээр ингээд дахиад хилцээрийн ширээний ард суучаад байна шүү дээ. Тэгэхээр энэ гэрээ ер нь бас Монгол усад ашиггүй нэлээд хохирлттой гэрээ босон гэдэг дээр та санал нийлэх үү? Энэ хараа 2009 онд те. 2009 оны 10 сарын 6 яг миний төрсөн өдөр байдаг. Төрсөн өдөр тэр өдөр яг ойдлогын оо хөнгөрөлтийн гэрээ үцэглэгдчихсэн байх. Тэр үед та бодоо 2009 он гэж штэ. Одоогоос 14 жилийн өмнө. Ойдлогын гэрээ төсөл мэдээж англи хэл дээр явагдана. Тэр үед яг англи хэлтэй одоо хуульч хэд байсан бэ? Яг одоо тэр Rio Tinto-гийн амир мундаг мундаг те одоо
ажлын хэмжээний хуульчд ороод ирэхэд Монголын талаас хэдэн хүн суугаад ямар мэрэгжил боловсралтай тэр хүмүүсийн эсрэг тэр гэрээ хийжсэн бай. Улс төрчид суусан гэж хараад байна. Тэр улс төрчид. Гэхдээ манай улс төрчид чинь тэгээд бас хил мэрэгжлээс хулаа тэр чинь улс төрчдийн ард хэм байх хэрэгтэй юм бол маш том хүчтэй хуульчийн санхүүчдийн баг дэлхийн хэмжээний боловсралтай мэдлэгтэй туршлагатай баг сууж ах хэрэгтэй байхгүй. Тэгжээж бид нэр Rio Tinto шиг том компаниудаа нэг хилийн нэг түвшинд ойлголцсон нэг түвшинд хилцэлэх нь энэ хилцлийн шинжилгээ ухааны хамгийн энгийн зарчим. Тэгэхээр нөгөө талдаа илүү ашигтай гэрээ болох магадлал нь өндөр байгааз. А гэхдээ өнөөдөр 14 жилийн дотор бас өнөөдөр бид нэр Rio Tinto-тай нэг одоо хилцэл дээр ингээд сууж ахт те бид нэр юу хараад утга одоо. Боловсралаар яд утгагүй. Бүгд дэлхийн хэмжээний компанид ажиллаж байсан туршлагатай залуучууд Монголын засгийн газар ороод ирлээ. Тэгэхээр бид нэр одоо нэг ширээн дээр сууж одоо хилцэл хийж урд өмнө байсан алдаа матыг засч залруулчлын өн гэсэн үг. Тэгэхээр энэ нэг маргаана. Тийм шүү дээ. Татрын маргаанаас эхлээд гэхдээ энэ ингээд ганцхан удаагийн шийдвэр ч юм уу гэж шийдчих асуудал биш л дээ. Нилийн комплекс те. Тэгээд оюу толгой шиг ийм том уурхаг зүгээр техникийн талаас нь аваад үцхэд Rio Tinto шиг дэлхийн хэмжээний компани л энийг цаашдаа авч одоо технологийн говьд те ноу хавыг мэднэ ашиглаж чадах байхгүй явуулж чадна. Тийм учраас геополитикийн талаас харсан ч гэсэн одоо барууны хөрөнгө оруулалт. Энэ бол маш чухал. А гэтээ альваа хилцэл гэдэг бол хоёр тал хоёлоо харилцан ашигтай. Харилцан ашигтай байж аж урт хугацаанд зөв явдаг. Тий. Тэгэхээр энэ нь урт хугацаанд зөв явах хэд бол харилцан ашигтай. Тэгээ хин нэгэнтэй буулт гэж ингэж хамтдаа урт хугацаанд явдаг юм л да. Энэ зөвхөн оюу толгойн гэрээ биш шүү. Ер нь дэлхийд явж байгаа бүх том гэрээнүүд яг л энэ жишгээр явдаг. Ингэж явсан гэрээ урт хугацаанд одоо зөв явдаг. Харилцан ашигтай байдаг. Тэгэхээр бид нэр яг уу эхлэлийн төвшин бол ийм төвшнээс эхэлсэн. Гэтэл бид нэр одоо ямар ч хэлсэн илүү одоо ичлэн хэмжээнд ороод ингээд явж байгаа. А бид нэр маш хурд маш их нас сурч байгаа. Тэгэхээр оюутлогоос энэ гэрээнээс энэ хилцлээс сурсан тэр мэдлэгийг боловсрлыг одоо бид нэр дараа дараагийнх дээр алтаага давтахгүйгээр ашиглаал ингээд одоо тэрнийхөө ой санамжтай л ингээд явах хэвээр. Газрын тосны бүтээгдэхүүн хуваах гэрээ ч гэсэн бас яг энэ оюутлогоотой адилхан л нэг жоохон тийм хохиролттой гэрээ гэж харагдаад байна. Тэгэхээр үүрт 24% нь л Монголын талд ногдно гэдэг. Тэрийгээ ч бас авч чадахгүй бас л амнат татварын маргаан үүсчихэд байгаа юм билээ тий. Тийм. Тэгэхээр яг бүтээгдэхүүн авах гэрээ бол бас яг олон улсад бол байдаг зарчим. Тэр энэний нэг давуу тал нь юу гэхээр одоо тэр одоо засгийн газар нь тий нэгч төгрөг гаргадаггүй. Дандаа бүх эрсдэл газрын тосны нэг одоо сул тал нь ч юм уу тий. А анхны хөрөнгө оруулалтанд бол хідэн тэрбумаар шаарддаг. Маш их том хөрөнгө оруулалтыг шаарддаг тэгжээж газрын тос байна уу гэдэг илрүүлж болтой л доо. Тэгэхээр энэ дээр бол дэлхийд төр хідэн тэрбумаар нь те эрсдэл үрээд орох тим компани бол дэлхийд таяр цөөхөн байдаг. Яг нэг хідэн дэлхийн томохон аккулууд бол яг энэ зах зээлийг бол ер нь бол атгацсан байдаг та. Тим учраас бүтээгдэхүүн авах гэрээний зарчмаар явдаг нь зөв. Тэгэхээр эндээс бас алтанаасаа суралцаад илүү улам сайжраад а гэхдээ нөгөө талаасаа тэр том хідэн тэрбумын хөрөнгө оруулалт орж ирэх тэр цамыг хийжээж бид нар хааж болохгүй. Ядаж авах ёстой тэр амнат болон бусад одоо татвараа авах ёстой л гэдэг асуудал яриад байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бол ингээд яг хилчлийн зэрэг. 5-600 тэрбум төгрөгний л маргаан үүсчихэд байгаа юм байлээ. Тэгээд тэр яг маргаан бол үүсээ явж байгаа юм байлээ. Тэ. Гэхдээ хоёлын өнөөдөр энэ дэр тоо ирж байгаа нь бол буруу л таа. Тэгэхээр одоо ингээд сонгуульд өгч байна. Та ардын намын нарийн бичгийн дарагч гэсэн бас тодорхой хэмжээгээр сонгуульд бас нэр дэвшээд үзье гэсэн бодолтой л байгаа хэрэг та. Оо би нэр дэвшгэ аль биесээр илэрхийлсэн. Тэгээ аль биесээр би зарлсан байгаа. Тэгээ өнөөдөр бас мэдээллийгээд өнөөдөр би яг гант төмөр сайд хаан дэвшинд би тэр тойрогт очиж халцуудсан. Яхаар заавал гант төмөр хаан дэвшгэс хамарч тэнд нэр дэвшэх гэж. Тэгэхээр энэ хардаа энэ ингээд би тэр одоо ингээд гэдэг гээд байгаа дээрөөсө биш л тэ хардаа бид нэр яагаад улс төр дээр ёсцон хариуцлага ярьдаггүй. Яг дарга нар нэг нэгэндээ ёсцон хариуцлага тооцож болтгүй юм бэ. Яг одоо олон одоо миний амьдэржилсэн улсад тий одоо ёсцон хариуцлага гэдэг хамгийн өндөр түвшний хариуцлага байдаг. Энэ тэр хүний одоо жишээлбэл зүгээр нэг сайтаас огцрох биш бүр тэр тухайн карьерийг дуусгах хэмжээний том одоо зөвлөлт авч үздэг байхгүй. Тэгэхээр Монголд болохоор хэчний асуудал гарсан ч нэг ингээл илэл өнгөрөөчдөг. Тэгвэл одоо жишээлбэл яг ган төмөр сайт би одоо шиг би л өөрөө ган төмөр сайдын яд үрд гарсан одоо яд болсон зэйл сан дээр нэг хөөрч аахгүй. Тэгэхээр тэгвэл энэний дүнгийн тэгвэл яг арт түмнээс яг хамтдаа хөрсөлдөж байгаа тэгвэл арт түмнэр дүнгийн тахиул л та.
Ард түмэн төр ёс зүйн хариуцлага байна уу те? Шудраг зарчим байна уу? Тэгээ тэрний дүнгийн төгөл үнэхээр ард түмэл тавих хэрэгтэй. Уг нь бол сонгуульд нэр дэвшчихэж байгаа юм чинь би хаана гарах магадлалтай вэ? Яд ч та өөрийнхөө уугуул нутаг ховд аймгаас нэр дэвшүүл илүү одоо олонныхоо дэмжлэгийг авах магадлалтай гэд уул нь тэндээ нэр дэвших бодолтой л баймаар юм. Гэтэл одоо ганц төмөр хаана нэр дэвшхийг хүлээсээр байтал ингээд ямар ч төлгөөгөө сонгуульд орох гэдэг юм шиг. Ганц төмөрсөд яг урд нь скватер дүргээс те одоо гуруудаа сонгогдож гарч ирсэн. Тэгэхээр миний хувьд ч гэсэн яг скватер чингэлтэй дээр аль биесээр яг нэр өгсөн. Тэгэхээр ягаад тийм жишээг бид нар харуулж болдгүй. Ягаад жишээлбэл бид нар би одоо хариуцлагыг одоо дарга нараас тэгэхэд хариуцлага байхгүй шүү дээ. Ёсцоо байхгүй шүү дээ. Тэгвэл яг тэгвэл тэр ёсцоо хариуцлагыг тэгвэл дүнгийн тэгвэл ард түмнэр тавиулъя л гэж. Тэгэхээр энэ дээр бол жишээг үүсгэх хэрэгтэй. Тэгэ жишээг байх хэрэгтэй. Та өөртөө их ихтэй байна л да. Ган төмөр бол арчсан намын дарга. Бас улсын хурлд 3 чуудаа одоо сонгогдсон сайд байсан нилээд одоо улс төрт байр суртаа болсон юм шүү дээ. Тэгэхээр та тэр хүнтэй шууд өрсөлдөх одоо тулаанд гардан тулаанд ороход бэлэн гэдэг гэхэр чинь та бол өөрийгөө бол нилээд бол ихтэлтэй л байгаа юм байна тийм үү? Энэ дээр би юунд ихтэлтэй өгөх юм бол би тий одоо шудраг зөвлийн төлөө боловсролын боломжийн төлөө тий одоо ёс зүй гэж юм бас үнэ цэвэл байдаг юм аа тий. Тэгэхээр үнийг төлөө л явж байгаа. Тэрнээсээш би миний эцсийн зорилго альбан тушаал биш шүү. Альбан тушаал гэж харах юм бол маш буруу. Альбан тушаалаар эцсийн зүгийг хизээж тодорхойлж болохгүй. Миний эцсийн зүг бол ерөөсөө л тэр өөрчлөлт хийх, тэр өөрчлөлт хийх тэр олон залуучуудад боломж олгохдаг тэр гүүр нь болох. Тийм учраас энэ дээр яагаад тэгвэл Монголын улс төр дэж шиг болгож болтгоо. А ялагдвал тэр л үйс. Ялагдвал тэр л үйс. Тийм учраас энэ альбан тушаалын эцсийн зорилго ерөөсөө биш нэг өс хонзон ч юм уу ерөөсөө биш ээ. Монголд ягаад бид нар улсын одоо ч бид тэр хамгийн шийдвэр гаргах төвшний те улс төрчдөд хамгийн ёс зүйн манлал байх ёстой газар огт байдаггүй юм бэ. Тэгвэл энэ шиг хин нэг нь тогтоох ёстой гэж бодож байна. За ингээд бидний ярилцах цаг ингээд дуусч байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр одоо ингээд баялагын сангийн хуулийн дээр та бас яг ард нь ингээд голлож ажиллаж исэн хувийн хувьд нөгөө талын боловсролын зээлийн сангаар шүгэл үлээж сонгуулийн өмнө нэр дэвшиж байгаа одоо энэ боловсролын зээлийн сангаас зээлтэй бүх хүмүүсийг төлөөч гэдэг юм урилгыг гаргаж байгаа хүний хувьд бас танд амжилт хүсье. А мөн бас арчсан намын даргаыг одоо амлан авч одоо сонгуульд өрсөлдөх гэж байгаа таны сонгуулийн ажилд амжилт хүсье. За баярлалаа. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нэвэл зочны ярилцлагаар Монгол Ардын намын нарийн бичгийн дарга Отгон шарын Батнайрамд оролцлоо. Анхаарлаа татсан үзэгч та бүхэнд баярлалаа.